оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг өргөн барьсан. Гэхдээ засгийн газар энэ эдгээр асуудлуудыг яаралтай формаар хилцүүлэх, гайл нэмүүртгэл албан давтрын хуулиас тусдаа хилцэх боломжтой гэж үзэж байгаамаа. Ийм учраас өнөөдрийн хилцүүлгээс хойшлуулж өгөх саналыг оруулж байна. Байнгын хорон дээр энэ хуулийн төсөл дээр ажиллах шаардлагатай гэж ярилцсан байгаа. Коронавирусын дархлалттай холбоогүй асуудал учраас ердийн гурмаар хилцэж өхийг хүсье. Баярлалаа. За, төслийн талаарх төсвийн байнгын